Иесусийн их хурлын байдлыг гадуур одоо маш их ярьж байна. Албан ёсоор бүлгэрсэн завсрал авсан хүмүүсийг ажил хаялаа бойкотлооч гэшиг, а нөгөөдүүл нь одоо хар машины асуудлыг чирээд л хар машины бойкотлох асуудал биш л дээ. Сонгуулийн хуулийг бол хилцэх ёстой уу? Хилцэх ёстой. Тэгээд эн чинь сонгуулийн ажлын хэсэг байгуулагдсан. Би бол одоо баг сүүлийн 14 хоног энэ ажлын хэсгийг хуралдуулаач гэж шаардаад байгаа. Ажлын хэсэг ерөөсө хуралдахгүй байна шүү дээ. Дээрээс ажлын хэсэг нэг удаа хуралдаа дид ажлын хэсэг гэж байгуулаад дид ажлын хэсэг үүрэг чиглэл өгцөн. Дид ажлын хэсэг бол харин их сайн ажиллаад сонгуулийн 3 хуулийг гуруулангийн үзээд ийм юм дээр санал зурж ийн, ийм дээр санал зурхгүй гэсэн сайхан материал өгөө явуулсан байл. Тэр хүний одоо бэлдэж үг гэж өөрснө үүрэг даалгавар өгчөөд дид ажлын хэсэг гэж өгчөөд тэрнийхээ өгсөн материалдаар нь ажиллаад ийм ийм зүйлүүд намууд санал нэгдэж бай. Ийм зүйлдер санал нэгдэхгүй нэгэл оруулаад ирээ л дээ. Чи парламентийн засаглал гэдэг чинь тэгээд олонхоор шийдвэр гаргаад олонхоор шийдвэрийг дагдаг зарчимтай юм байгаа үстэй. Тийм учраас заавалчгүй ажлын хэсэг дээр бүх зүйлүүд дээр санал нэгдэхгүй болвол санал нэгдэхгүй асуудлууд их хурл дээр ороод олонхоор шийдээд ингээд энэ сонгуулийн хуулийг явуулахгүй болвол энэ бүр нэрэн завхарж байна. Сонгуулийн хуулийг бол одоо энээс чинь болоод одоо ингээд бүхэл бүтэн их хурлд 7 хоног хуралдаж чадсангүй. Байнгын хороонууд нь эрдсэндээ бүрдсэнгүй. Их хурлын гишүүн бид нар өөрсдөө энэ танхимын гишүүд өөрсдөө ард түмэнд муухай харагдуулаад байна шүү дээ. Бид нүсээ ажил хийж чадахгүй байна. Хурлаа хуралдуулж чадахгүй байна. А бүлэг дээр бол тэр сонгуулийн хорооны нөхдүүдийг авчираад нэг үрчлээ асуусан. Тэргээд ер нь бол энэ сонгуулийн хуулийг үнд хилцүүлээд явуулах зүйтэй гэсэн байр суурьтай юм байл. А зүгээр их сонин юм яриад байгаа бол ерөөсөө хар машинаас болоод бүгд нэг гаццсан гэж яриад байгаа байхгүй юу? Сонгуулийн хууль гэсэн зүгээр хар машины асуудал, сонгуулийн хуулиар их олон асуудал яригдана. Тэр болгонгийнхоо асуудлыг л одоо парламентийн засаглалтай олон гэдэг бол олонхын л дарангуй л олонхоор шийдээд явчих. Тэгэл оруулаад ирэл дээ. Санал нэгдэж байгаа ажлын хэсэг дээр санал нэгдвэл нэгдэ нэгдэхгүй байгаа нь тэгэл их хурлаараа олонхоор шийдээд олонх нь шийдээд явцныг бол цөөхөн хүлийн зөвшөөрөл тийм зарчим шүү дээ. Тэг яагаад ингэ оруулж ирэхгүй? Яагаад бүлэг нь юу ажлын хэсэг хурлдахгүй гэдэг ерөөс туйлын их гайхаад байна. Одоо энэ асуудлыг өнөөдөр энэ хилцэх асуудлын тэрд нь орж үзүүлээд үүрэг чиглэл өгөөд одоо ажиллаулаад ингээд явчихмаар их юм аа.